байна. За, та бүхэнд Монгол улсад ардчилсан хувьсгал үүсний 31 жилийн ам баярын мэндийг хүргэе. За, энэ өдөр бол Монголын ардчилсан холбоо тухайн үед хүний эрх, олон намын одоо систем тогтоох, за хэвлэлийн эрх чөлөөг баталгаажуулах, үг хэлэх эрх чөлөөг бий болгох гэд 13 одоо зүйл заалттай юм шаардлагыг тавьсан анхны цуглааныг хийж байсан ийм өдөр байгаа. За, өнөөдөр энэ өдөр бас бид бүхэн бас одоо баг үндсэн хууль нэртэй энэ нэгжин тухай хуулийг хилцэж байгаа ийм одоо өдөр байна. За, энд олон асуудлууд бол байна. Энд одоо засаглалын хэлбэрийн асуудал байна. Энд орон нутгийн нэгжийн одоо засаглал яаж явах вэ гэдэг. Тэгэхээр энэ ардчлал бол одоо засаглалын муу хэлбэр. Гэхдээ одоо хүн төрөлхтний байгуулж үтсэн бусад бүх загвараас одоо хамгийн дээр нэ гэдэг Английн ерөнхий сайд асан одоо Черчилль нэгэнтээ одоо томьёолсон баг. Тэгэхээр бид ч гэсэн одоо Монгол улс маань ч гэсэн ардчлалын одоо хоёр хэлбэр болох шууд ба төлөөллийн ардчлалын нэг одоо төлөөллийн ардчлалыг бол сонгоод 31 жил бид бүх явж байна. За, тэгэхээр энэ одоо хуулийн төсөл дээр байгаа нэг ялангуяа одоо 58-5-1 58-8 гэж одоо ерөнхий сайд аймгийн одоо засаг даргад санал оруулах, за мөн одоо дээш хатны засаг дарга нар бас одоо доош хатныхаа засаг даргын одоо санал оруулж одоо тухайн иргэдийн хурлаар нэр дэвшүүлж томлох гэсэн одоо өөрөө томлох тэр хүнээ өөрөө одоо санал оруулж ингэж шууд утгаараа бол энэ бол шууд өөрөө томилно гэсэн үг. Ийм асуудал оруулж ирж байгаа нь бол өнөөдөр бас Монгол улсын одоо үндсэн хуульд байгаа ардчилсан ёс нийт одоо гол зарчмыг зөрчиж байгаа ийм санал байна гэж бодож байгаа. За, энэ асуудал дээр бол Монгол улс их хурлын гишүүн Батсуур, Пүрэвдөөж гээд гишүүд бол ажлын хэсэг дээр болон байнгын хороон дээр бол санал гаргаж хилцүүлсэн боловч одоо тухайн одоо байнгын хороо дэмжээгүй байгаа. Энд бол бас их харамсалтай байна. Шууд утгаараа 31 жилийн өмнө одоо Монгол Ардын Хувьсгалт намын төв хороон дээр аймгийн засаг даргаыг томилох асуудлыг хилцээд, за одоо төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга одоо томилж байсан тэр цаг хугацаа руу юу коммунизмын алхам руу буцаж орж байгаа ийм одоо хуулийн төсөл болж байгаад бас одоо харамсалтай байгаа. За, өнөөдөр магадгүй Монгол Ардын нам одоо олонх байгаа энэ асуудал дээр одоо намын даргын болон ерөнхий сайдын даалгавраар энэхүү заалтууд орж ирж байгаа бол одоо ирэх цаг хугацаанд Монгол Ардын нам маань бас энэхүү заалтынхаа одоо хохирогч болно шүү гэдгийг бас хэлье. Тэгэхээр ер нь ардчлалын одоо мөн чанар үн цэнэ бид бүхэн зайлшгүй энэ зарчмаа энэ хуулинд авч явах нь одоо бидний одоо их хурлын гишүүдийн үндсэн үүрэг байхаа гэж бодож байна. За, сумын асуудал байгаа. Сумын иргэдийн хурлыг одоо нам нэр дэвшүүлэхгүй гэсэн ийм асуудал маань ч гэсэн өнөөдөр бас ажлын хэсэг маань энийг ойлгоод бас сухарт хийж байгаад баярлаа. Өнөөдөр яг энэ хэлбрээс өөр одоо ямар улс төрийн болон одоо төрийн юм засаглалын ямар хэлбэр байгаа юм бэ гэдэгт бид нар бид бүхэн бас сайн бодож энэ асуудлуудаа зарчим дээр үндсэн одоо суур ойлголтууд дээр одоо суурилсан шийдвэрүүдийг гаргах нь зүг байхаа. За, эдийн засгийн хувьд сумдууд нэгжүүдийн одоо үйл ажиллагаан дээр бол эдийн засгийн болон нийгмийн одоо бид таасан байдлыг зайлшгүй хийх ёстой. Мэдээж байгалийн баялаг, мал аж ахуй, газар тариалан гур бол Монгол улсын замын уулын зохиогч шүү. За, эрхэм гишүүн Ганибалын асуултанд хариулъя. Тэгэхээр 58-5-1-ийг удаа дараа манай гишүүд яриад байгаа маа. Зөвхөр би жишээ татчих хэлий л да. Ер нь бол жишээлэл зөвхөн аймгийн даргаын тухайд одоо ингээд жишээ татах юм бол ерөнхий сайд хүмүүс маань нөгөө явж ирснээр бол хурал нэр дэвшүүлсэн үнийг татгалцсан гэдэг. Тэгээд одоо явж ирж байгаа нь бол татгалцчаа дахиад нөгөө үнөө зүтгүүлээд тэгээд хүссэн үсээг үндсүүлээр ууг нь томилно гэсэн бол одоо бид нар яриа сурцсан шин батламжилдаг болгоцсон. Ингээд нөгөө аймгийн засаг дарга хүн чинь засаг төрийн гол төлөөлөгч хүний нэг байгаад байдаг. Төв засгийн газрын хяналтыг одоо өмнөөс нь хэрэгжүүлэх ёстой байдаг. Гэтэл ингээ хурлынхаа одоо нутгийн өрөөт байгууллагынхаа гэдэг юм уу тулгалтаар илүү юм шийдээд байгаа ба нэг тал юм байна. Тэр энийг ерөнхий сайд нь за нэр дэвшчих чадахт нь
тэр хурлын нэр дэвшүүлэгч байгаа шатанд нь хуралд бол угаасаа нэр дэвшүүлэх хадгалагдаж байгаа шүү дээ. Тэрийг хөндөхгүйгээр үгүй энийг одоо дэвшүүлвэл бас зүгүүтэй байна гэдээ ингээд саналаа гаргах хэрэгээр бас хангагдъя. Тэгээ тэрүүгээр бол эн чинь улс төрийн харилцааны үед хуулиар олон юм зохицуулахгүй ш цаана бас янз бүрийн амьд юм явж байгаа шүү дээ. Тэгээ ирэхэд за ерөнхий сайд бол энэ хүнтэй одоо аймгаа удирдуулах сонирхол байгаа гэдэг хурлын төлөөш ойлгосон. За гэхдээ хурал бас өөрийнхөө нэг дэвшүүлэх төлөөлөгчдөд бас боломж байгаа бүлгэн ч гэсэн. Ингээд ирэхэд тэнд дүнд шүүгдээд хурлын төлөөш яхаа харахгүй олонхын санал аваад гараад ирсэн үнийг ерөнхий сайд заавал татгалцахгүйгээр нэг бол томил нэг бол татгалцсан. За татгалцахаар зэрэг бидний хийж байгаа төслөөр бол өөр хүний нэрийг эн дээр ч хүмүүс маргаан гараад байгаа. Гэхдээ энэ болгоны чинь дунд хуралт нь давуу эрх нь ерөнхийдөө хадгалагдсан хэвээр л байгаад байгаа. Өөр үнийн нэр дэвшүүлээд ерөнхий сайд хоёр дахь үед нь бол заавал томилж таарч байгаа хэвгүй. Тэр эцсийтэ хурал нэр дэвшүүлэх эрхээ хадгалж үлдээд дээр нь томилгооныхаа эцсийн хувьцааг үндсэндээ хурал шийдчихэд байгаа. Гэхдээ энэ дотор нэг ойлгох юм тэр ерөнхий сайдынхаа санаа бодлыг тэр чинь тэр засгийн газарт энэ бодлыг бас хэрэгжүүлэх юм багхгүй. Хэдийгээр хурлын нэр дэвш гарч ирж байгаа ч гэсэн ингээ аль альд нь эрх мэдлэр хангагдж байгаа юм дээр аль болохоор балансчлах гэсэн оролдлого. А одоо байгаа чинь бол балансчгүй байгаа хэвгүй юу? Хитрхи хурлын эрхчээлд ороод ийн гэж шүүмжлэл байгаад байгаа шүү дээ. Аль аль нь хүний өрөнгөл ярьцгааж байгаа. Энийг ийм л зохицуулт гаргах гэж оролдсон энэ арай илүү дэвшилттэй юм аа л гэж. Мэдээж асуудал аль аль нам дээр нь давхар гарна шүү дээ бас. Альт сонгол. Энэ бол нэг намд зориулсан хэслүүтэй баланслуулах гэсэн ийм л оролдлого зохицуултууд байгаа. Одооных бол дэрдэхгүй шүү дээ. Сайн болж чадахгүй нь одооных. Ийм л юм байгаа. Тэгэхгүй бол нэг талд нь хэлбийл гэж болохгүй болчиход шүү дээ хэтэрхий. Үндсэн үйлдэл бол томилнор гэж байгаа шүү дээ чинь сатар. Бид нар бол яг батламжлна гэж яриа сулруулдаг. А бодит байдал дээр яг харахгүй нөгөөх нь томилох үтэл батлахаар гар явчихад байгаа байхгүй юу? Социализм үед батлах арга гэж байсан юм. Одоо бол сонгох томилох гэсэн хоёр аргатай шүү дээ. Ёсчилж байгаа маягийн юм ярьдаг. Үндсэн үйлдэл ёсчлно гэж хэлээгүй томилно гэж бүх шатны хэсэг даргаыг заацсан байна. Тэгвэл тэр томилж байгаа юм бол томилж байгаа үн чинь тэр боломжоо нэмэгдүүлж болж авах хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Ийм л юм хийсэн энд. Энэ бол төрийн удирдлагын нэгдсэн улсын хувьд төрийн удирдлагын босоо нутгийн удирдлагын хэвтээ тэнхлэх хоёрын огтлцол дээр л балансчлал центржүүлэхэд гол зорилго гарч байгаа гэж үндсэн үеийн үзэл санаач гэсэн тийм гэж тоохолж байгаа. Тэрс дангаараа ингэ 100% аль нэг рүү хэлбэх боломжгүй. За ингээ эрх мөшөнд дашталдгийн гамбат